2020 оны 4-р сарын 5-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хилцгэх асуудлыг Улсын их хурлын 2022 оны 5-р сарын 26-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцээд анхны хилцүүлэг бэлтгүүлэхээр төсвийн банк орон шилжүүлсэн билээ. Төсвийн банкын хороо 2022 оны 5-р сарын 30-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хилцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслүүдийг зүйл бүрээр хилцсэн. Банкын хорооны хуралдаанаар хуулийн төслийн хилцэх үед Улсын Их Хурлын гишүүн амар төвшин төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл одоо хамт өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд холбогдуулан зарчмын зөрүүтэй 7 санал найрлуулгын шинжтэй 1 санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд зарчмын зөрүүтэй сандын томьёолыг санал дүгнэлтийн хам та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төсвийн банкны хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавсан баярлалаа.